Хүн бүхэнд өөрийн гэсэн үнэт зүйлс бий. Тэдгээрийн дундаас гэр бүл, эрүүл мэнд, нэр төр маань бид бүгдийн хамгийн эрхэм, хамгийн үн цэнтэй зүйлс билээ. Энэ тэнцвэрийг хэрхэн хадгалахаас хамаарч аз жаргал алганд эрчин орших, эс орших нь шийдэгдэж байдаг. Танай хэлсэн үг, хийсэн үйлдэл, гаргасан шийдвэр, гიშгсэн мөр, туулсан зам бүхэн үнэт зүйлсийн баталгаа болж таныг ямар хүн бэ гэдгийг бусдад таниулан амьдралын чинь дэнсийг тэнцвүүлдэг. Харин үнэт зүйлсийг тэр орон зайд өөр буруу зүйлсийг нэвтрүүлбээс үнэлэмжийн тэнцвэр нь алдагдаж, үнэт зүйлсийн шилэн бөмбөлөг нүдний чинь өмнө үерийн хагарах болно. Авилгад заа гэж хэлсэн яг тэр мөчөөс эхлэн чиний хийж үдээсэн бүх ил зүйлс шатах шатаж, хийсэх нь хийсч, хагарах нь хагарч, харамсах ч ойртож нэг ёсондоо чи дуусна. Чиний ухамсарт амьдрал төгснө. Энэ л үед та эрхэм нандин бүхнээ авилга гэгч хар бараа өнгөөр будаж өнгөрсөн одоо ирээдүгээ хамттан сүйтгэснээ ойлгож бодорч үрсэн бүхэн эвлэж нийлэхгүйг ухаарна. Энд таныг үнэт зүйлсээ алдаж алавдаагүй. Үнэлэмжээ өөрчил гэж хүчлээгүй. Чи зөвхөн өөрийнхөө хүслээр бусармаг зүйлийг хийж тэнцвэрээ алдан буруу зам руу халтирснаа ойлгоно. Тиймээс нүгэлт шунал буруу бодлыг төвч, төвчих төдий биш бүр дарж устга. Авилгад зоригтойгоор үгүй гэж хэл, авилгыг таалцогсоо.